За сайн бацгаа манайхан заа тэгэхээр Overwatch шинэ анги эхэллээ. За өмнөх анги дээр чи хэдүүлээ. Энэ солиотой нөхрөө баахан тоглолцсон шүү дээ. Энэ цугаатаа гараа. За тэгэхээр энэ анги дээр хэдүүлээ юугаар тоглох вэ? Харин support нь хийл мэл хийдэг баатар тоглож үцгөө. Тэгэхгүй бол энэ ч та дандаа л байлддаг баатар тоглоод. За энэ бас их сонирхолтой баатараа. Symmetra гэдэг яадаг юм бэ? Маус нэгээр нэг ойрхоноос одоо ингээд StarCraft тоглолдог бол StarCraft-ийн нэг юу гэдэг үлээдээ одоо буудаалах тосон буламнууд дамеж нэхсэд байдаг тийм боохгүй. Одоо энэ жишээлбэл онох нүг энэ ойртох болтой юу гэсэн. За энэ нөгөө нэг буудаалах тосон булам дамеж нэхсэл байдаг. Гэтэ нөгөө ойрхон рейндж ойрхон боохгүй. Аа маусер дээр удаан зэргэлж байгаа буудангууд нилээ өвчтэй. Одоо зэргэлж байгаа. Энд нь оногдох юм бол нилээ ава аим аван. За тийм гот Е өсгөр хүмүүстэй армор өгдөг. Өөр хүн бүх хүмүүстэй армор өгдөг гэдэг явчихна. Shifter ингээд жижигэн чигийн Power-ууд ингээд барьдаг байхгүй юу? Power л юм да. За энэ гараад оо. Нэг байлтахчихсэн чи. Тэгээ энийг болохоор элдв нөгөө нэг хамгаалдаг газар мазар одоо өрөө мөрөн дотор хийчихдэг. Тэрнийхэн хачаатай хамттай байлтахлаар нилээн гайгүй үрд үлдээ. Тайчдаг гаргамаа. Тэгэд ультимейт нь бол портал гарга тавьчихдаг. Одоо сая та нар анзаарч байгаа би өгчин гутай нөө дайнд орох гэж алхах гэж аяг удаж байгаа зүйл тий. Тэгэхгүй энэ нөө портал гарга тавьчих юм бол хүмүүс шууд портал руу ороод шууд дайнд орох боломжтой. Тэгэн гот бос их хэрэгтэй. Портал мэдээж хэрэг дайсан хүмүүс устгах жолон тэгэхээр нөө одоо жоох нууж тавих хэрэгтэй. За 10 секунд. Симметра гэд инэтгэх бачка гэсэн одоо юу ч гэлээ тий бас л зохиолтой юм шиг байна. Гэтэм учиргүй босчгоо тийм одоо нэг одоо юу гэх юм чухал биш юм уу? Одоо би бас сайн мэдэхгүй л байна л да. Нэг тиймэрхүү л гэж ойлгосон. Бууга цэнгэлж байгаа нэгц юм. Одоо ингэж бодчихоо цэнгэлэн гот. Гарнаас нэг юм гаргаснаа хийчихэж байгаа сте. Бурууга. Тэгэхээр одоо юм буугаар юу яа дэ шууд өөрөө яачих бол юм уу одоо? Thank you. Буугаар биш гараараа буудаад байж болдук юм уу хашийн. За бодъё. Энийг хамгаална гэдэг чинь хүмүүс ийш орж ирнэ. Энэ дотор айлах хоороод ирчихдээ шүү. Тэгэхээр энүүгээр дайсан юм орж ирлээ гэж бодоход. За ингээд авчих. Яаж энэ ядарч вэ? За дахиад нэг авчих. Online. 5 4 3. Hello, hello. Welcome to the Надаа нэг хийл хийдэг юм байх болох төр. Тэгээ дээрэс нь агүй аим жоохон муута баатруул. Учиргүй нэг ордуургүй байдаг шаардлага байх хэв. Хүмүүстээ зүгээр холоос армор өгөөл өөрөө араас ингээ буудаа гэж хэлсэн. Одоохон доол хийдэг хэрэг. Яа нэч бүр ороод шүүд. Сэнгэлээч. Ямар амар бүхтэй юм бэ энэ ч. Аа нараас нь хэн хийлдэт байгаа юм биш тэгвэл жарах болтой. Замаар гурван гар ороод ирлээ шүү. Сүултээ тэгэл хийлдэт ахад нөгөө нэг хийлээс нь илүү давуулч нөгөө нэг дамеж хийж нэхлээр нь буу нөөрө бос нилээ. Хүчтэй буугаа мэл та. Дор нь эзлээд авчлаа шүү. Энэ одоо яаж байгаа юм бол энийг ингэв. За тэгвэл энэ дотор хэдэн тавр удаа бэлтчихээ. За ингэ бэлдээд авчих гэсэн. Оо чи нэгэд аяг. Өөр бас мэдсэнгүй ингэ аяг болон таврт болж болд юм шүү дээ. Инт ба. Тэсний бас одоо иш нэх гарч ирэхгүй байх гэж одоо телепорт гараад авчихлаа шүү дээ. Яач вэ? Тэр ч орж ирэхгүй байх та. Ой. Ойрхоноос бол энд таарсан л та. Ойрхоноос бол алж байгаа юм шүү дээ. Jesus.
Зөө өдөр чи өөр хамта. Дайлхтаа дайралт хийж чадахгүй шүү. За баг энэ чи бид нар баг хамгаалаа байгаад ах юм шүү. Уу хот ягаад. За энэ гар орж ирсэн миний зүгээр хамаг таврал өгсөлтөө очлоо шүү. Маш наач. Эндэр чи одоо мангар юм шиг миний порталыг устгадаггүй юм бах та. Одоо энэ хүмүүс чинь порталаас болоод амар хурдан дайнд орж иж байлдаад байгаа шүү дээ. Тэгээд манах. Ийм их порталд очиод хахад орж устгах бох. Тэр одоо хурд лаа за тийм бид одоо л нэг юм устгах шүү дээ. За бодчихоо. Энэ донд нь бол нэг юм хийвэл ингээ гой барьцсан байж ахт нь. Харамсалтай. My defenses are weak. Миний юунод таврад хүн олоод тах яаж байгаад. Тэр дахиад хүн алчлаа. Аа зовстаа дустаа дуусчихнесээ дуусчих шиг юм л та одоо. За портал хаан тавих уу? Энд гараад тавих уу? Teleporter online. Цаг хэмжил байгаа юм л та. Тоо яна. Ее хүүрэ. Чи надтай ойрдох хэрэггүй лээс юм да гэсэн чинь. За одоо зүгээр ахаа хүмүүстэй армор өгчлээ одоо. Аллаа шүү намайг энэ алуулчлаа шүү. За энэ ашгүй портал устгахсангүй энэ бас нөгөө нэг дөнгө шинээр тоглож байгаа хүмүүс юм шиг л байна л да. Яа устгацсан. Ордын дандар устгачихдаг шүү дээ. Тэгээ яг энэ тоглооны босныг жоохон муулах юм одоо жоохон сул тал нь түүл юм л та. Газрын зураг айгүй цөөхөнтөө. Айгүй цөөхөн газар та. Одоо ингээд харахад та нар одоо баг нийт газрынх нь 50-60% нь үдцсэн байгаа хэвчээ. Энэс илүү өөр газрууд ховор. Мууст нэг их армор хүчих юм. Sentry turret placed. За нөгөөд үл чин зайлвал бүр бараа нарагдах байлоо. Зовсласан нэг аль зовсрал хэрэгтэй болоо. За. На таврууд нь байгалах юм тенчээ нөгөөд л чи төвт олигтод хурж амжааг л амгах та. За машин тэнд байгаа гэж бодоход хэдүүлээ. Эд тавар портал бариад. Тавар. Дунд нь ингээ аваа орчиход бол зүгээр. Нэг наацчихд бол энэний буул хамаагүй илүүтэй. Ой ой. За ихтмэт асаацсан байж байгаа л алуулчлаа шүү. Овер 5 алчлаа. Яач чи юм олон ал одоо. Та хаана нэг алчлаа.
Энэ таврууд мал амар алдах шиг байна л да. Ойло наалтч л да. Наа чи нүдөлгүй. За. Easy peasy. Lemon squeezy гэдэг л ба. Тоса 10 дараалчлаа ба. Таврууд нь олоо болчихлоо зүгээр авах юм уу? Good game. Just nice play the game. I wonder what I got. Good game. Nice. За одоо. За. Оо за амар тоглолт. That actually was a good one. I'm not used to it actually catching the good kill. За, Симетра тэгэхээр нэг иймэрхүү баттар. Ингээд тарахад бол. Оо, надад хүмүүс яриад. За, тэгээд. Мэдээж хэрэг энэ анги маань үзсэн даа бүгд маш баярлалаа тэгээд. Дараачийн өдөр дахин уулзцай. Түр баяр та. Thank you.